За ургацын цаг ургацын баяр болоод нутг руугаа буцсан хүмүүс их олон байх шиг байна. Магтан дууны баг маань их хоосон байна. За манай эзний өдөр харвал дүүрэн байж байдаг. Гэтэл өнөөдөр их олон хоосон суудал харагдаж байна. Болгоомжтой сайн явж ирээд гэр бүлтэйгээ хараахан итгээгүй байгаа гэр бүл болон хамаатнууд найз нөхөдтэй сайн мэдээ тараах боломж байгаасаа гэж хүсэж байна. Түр хамтдаа залбирая. Биднийг хайрладаг ариун инэрэнгүй Бурхан бидний эцэг минь. Бурханыг хаяад гимнүглийн дотор амьдарч байсан биднийг өрөвдөж бид нэр Бурханыг мэдэхгүй байхад Бурхан биднийг түрүүлэн хайрлаж биднийг аврахын тулд бидний авах ёстой байсан хараал ба шийтгэлийг эзэн Есүс өмнөөс минь хүлээнж эзний үхэл ба урс усан үнэт цусаар бидний нүглийг мөнхөд угааж дахин хараал ба шүүлтийг авахгүй болгон бидэнд мөнхийн ам болон найдварыг өгөж тэр агуу хайрны үгс талархаж байна. Энэ цаг мөчид эзний үнэт цусаар аврагдсан бид бүхэн эзний өмнө хамтдаа цуглаад Бурхны нэгүслийг магтан дуулан үгнээс суралцаж эзэнтэй хамт байдаг ариун сүрэг дотор нөхөрлүүлж байгаа талархаж байна. Энэ цаг мөчид эзэн та бидний дунд байгаа гэдэгт итгэж байна. Бидний хүн нэгүрийг та сахин хамгаалan Бурхны инэрэнгүй мотраараа зууран барьж эзний нэгүсэл ба үгийн хүч чадал, ариун сүнсний хүч чадлаар бидний сүнсийг шинчлэн батжуулж өгч бид нар Бурхны хүүгийн ёсоор ичигсэлгүйгээр амьдрахад туслаарай. Ургацын цагаар нутг руугаа буцсан хамаатнууд, хөршүүд тэр хүмүүстэй хамтдаа байгаа манай ахын дүүс нарт сайн мэдээ тараах боломжийг та өгч хараахан аврагдаагүй байгаа гэр бүлийнхэн хамаатан садан хөршүүдтэй эзний сайн мэдээг тунхаглах эрхэм цаг байгаасаа гэж хүсэж байна. Энэ цаг өдөр бүр илүү хорон муу болж гим нүглэр дүүрч байна. Үнэхээр нэг өдрийн дотор юу болох вэ гэдгийг ч мэдэгдэхгүй аимшигтай үед амьдарч байна. Гэвч эзэн та биднийг сахин хамгаалan удирдах байдаг билээ. Эзэн та бидний дунд хамт байж үгийнхээ хүч чадлаар биднийг сахин хамгаалan энэ ертөнцийн бузар муу гим нүгэл дунд бид нар автахгүй байхад эзний сайн мэдээ хүчтэйгээр тараа олон сүнснүүдийг эзэн рүү удирдах тэр агуу ажлыг хийхэд та удирдах өгөөрэй. Хэрэгтэй цагтан зохистой үгийг бидэнд өгдөг. Хийх ёстой замыг минь заадаг эзэн минь. Энэ цагт ч та бидэнд харуулахыг хүссэн үгээ ухааруулан удирдах өгөөрэй. Бидний эзэн Есүс Христийн нэрээр залбирлаа. Амен. Магтан дууны баг дуулнаа.
За Библийн үгнээс хамтдаа олцгоё. Дуулал 23 дугаар бүлгийг олъё. Дуулал 23 дугаар бүлэг. Дуулал 23 бол сайн мэдж байгаа үг тийм ээ. Та үнэхээр үзэсгэлэнтэй шүлэг байгаа. За тиймээс хамтдаа удаанаар уншицгаая. Дуулал 23-ийн 1-ээс 6 хүртэл удаанаар хамт уншия. Эзэн бол миний хончин, надад дутах зүйл үгүй. Ургамалт бэлчээрт намайг хэвтүүлж, усны дүлгөөн тийш намайг хөтлөн, амин сэтгэлийг минь тэр сэргээдэг. Алдар нэрийнхээ төлөө зөвийн замаар намайг хөтөлдөг. Үхлийн харанхуй хөндийг туулсан ч хор муугаас би үлээн. Та надтай хамт байдаг. Таны саваа, таны таяг намайг тайвшруулдаг. Өстнүүдийн минь өмнө та надад ширээ засчээ. Өөрийн минь толгойг тосоор бас тосолжээ. Аяг минь дүүрч бэлхнам. Сайн сайхан хийгээд хайр инрэл тань, насан туршид минь намайг лавтая дагана. Аяа эзэн, таныхаа өргөө хотолд ашид мөнхөд би амьдран суунамжээ. За энэ дуулал 23 дугаар бүлгийг бичсэн бичээч бол Израилийн 2 дахь хаан Давид байсан. За Давид бол бага балчир наснда аавынхаа хонийг хариулдаг тийм хончин байсан. Хоноо хариулах үедээ магадгүй чон юм уу баавгай хурж ирээд тэр хурганаас нь зуугаад явчих юм бол заавал хойноос нь дагаж чод чон юм уу баавгайтай тэнцэлтэн түүнийг цохоод за амнаас нь тэр хурга эргүүлэн авдаг байсан. Тэгэхээр дээр үед зөвхөн Самсон л хүчтэй биш. Энэ балчир Давид хүртэл үнэхээр эр зоригтой хүч чадалтай байсан. Тэр чон болон баавгайтай тэмцэлддэг байсан байгаа үз. За тэгээд Филисттэй байлдах үедээ Израилийн ард түмэн маш хэцүү байдалд орчихсон байсан. За тэгээд ах нартайгаа уулзахын тулд тэр дайны талбар руу аавынхаа цахиасыг аваад за тийшээ нэг зүйл дамжуулахаар очисон Давид маань Филистийн жанжин маш өндөр тийм ээ авраг биетэн гарын хуруу хөлийн хуруунж 6 ширхэгтэй араатан шиг урд нь маш том бамбайг нь барьдаг хүн хүртэл тустай байсан баг. За бас дээрээс нь маш чангаар Израиля тулалдъя гэдэл. Хэрвээ бид нар ялвал та нар бидний боолвол бид нар ялагдвал та нарын боолволё. За ингээд Бурхныг эсэргүүцэн харааж байгаа их чангаар орилж байсан тийм ээ. Гэтэл хинч Голиаттай тулалдахаар гарсан хүн байгаагүй. Үнэхээр айдастай байсан байна. За тиймээс Израилийн цэргүүд салган нь чичирч байсан ба. Гэтэл Давид энэ үйл явдлыг хараад уур нь хүрсэ. Энэ нохоо шиг юм. Тийм ээ, Бурхны цэргийг доромжллоо гэдэл. За тэгээд ах нартаа хэлдэг. За үүнийг ингээл зүгээр байлгаадах уу гэсэн. Тийм ээ, чи одоо юу ярина вэ? Чи зүгээр явж хониол хариулна үз яах гэж энд ирсэн юм гэдэл. Дахинч Голиаттай байлдыг гэсэн нэг ч хүн байгаагүй байгаа. За тэр үед Саул хаан байх үедээ Саул хаан дээр явж чод
За би энэ Голиаттай очиж тулалдъя гэсэн. Харахад жоохон хүү байгаа юм. За чи эдгээр баг болчор боловч их зөрөгтэй юм аа. Гэхдээ за энэ Голиат бол бүр багаасаа ахуулаад үнэхээр одоо хүчрэхэг жанжин болж бэлтгэгцээ. Чи яаж түүнтэй тулалдах юм бэ? Гэтэл Давид хэлэхдээ үгүй ээ. Би эцгийнхээ хоныг хариулдаг байхад арслан юм уу баавгаа ирээд хурганаас минь аваад явбал би заавал хойноос нь дагаад очиод түүний цохин хургаа авардаг байсан гэж хэлсэн. Арслан баавгаан амнаас намайг хамгаалж байсан Бурхан энэ Голиатын гараас ч намайг хамгаалнаа. Тэс Саулганыг харахад бол нэг жоохон залуухан хүү үнэхээр одоо нүүр бардам зөрөгтэй байж байгаа юм. За тиймээс яах заргагүй болоод за чи гаж үнэхээр тулалдах юм бол үүнийг аваад яваа гэд өөрийнхөө одоо хоёрыг дуулга тайлж өгсөн байна. Гэтэл эн чинь тийм ээ Саул хаан чинь нэг том биетэй. За тэр хоёрыг нь өмссөн, хувцсыг нь өмссөн тэглээд явахгүй байгаа юм. За тэгэл одоо сэлмээ ташаанд нь зүүчэнгүү тэр нь газар чирэгдээ. Тэгээд гут нь Давид яасан бэ? Энэ хэрэггүй гэсэн. Тэгээд хоны хариулах үедээ өөрийнхөө хэрэгэлдэг байсан. За дүүгүр байж байгаа юм. За энэ дээр үед тийм ээ хүүхдүүд тоглодог байсан одоо чавхтай ерөн төстэй зүйл шүү дээ тийм ээ. Тэгэхээр чулуу хийгээд дүүгүрдэж байгаа шийднэ. За тэрийг дүүгүр гэдэг. За тэгээд мүлгэр 5 чулуу дүүгүртэйгээ аваад 5-ыг яагаад авсан бэлээ? Голиат өөрөө 5 ах トゥ 5 байсан тийм ээ. Хэрвээ гараад ирэх юм бол нэг нэгээр нь цохиж ална гэсэн байна. За ингээ Голиатын өмнө очдог. Голиатыг харахад нэг жоохон хөвгөд гараад ирж байгаа юм. За чи юу яах гэж ирв гэсэн. Тэгсэн би чамтай тулдах гэж ирлээ гэж. Тэгсэн энэ одоо яаж байгаа юм бэ? Израильд тийм ээ тулалдах нэгэн байхгүй болоод жоохон хүүхэд над руу явуулж байгаа юм уу? Гэтэл Давид хэлэхдээ чи илд бамбай жад байж над руу ирж байгаа бол харин би чиний доромжилсан Израилийн бүх цэргийн бурхан төг төмдийн эзний чам руу ирж байна. Тэгсэн Голиат за ийм одоо зогсгүй хүнийг харуу би чамааг өнөөдөр урж тасчин тэнгэрийн шувуудыг хоолноо. Гэтэл Давид нөгөө чулууга эргүүлж байгаад урдаас нь гарч байгаа юм. Гэтэл Голиат юу хийсэн бэ? За эргүүлж байгаа шийдсэн яг Голиатын духанд нь зогцсон баг. Гэтэл хичнээн том биетэй авраг хүн байлаа ч гэлээ. Толгойд нь духанд нь тэр чулуу зогдоод унчихсан байна. Тэгээд Давид өөрт нь сэлэн байхгүй учраас явж чад Голиатын сэлмээр толгойг нь тасалж түүнийг алж байна тийм ээ. За энэ өдөр Израиль танд их том ялалтыг байгуулж байгаа. Үүгээр дамжуулан Израилийн ард түмэн Давидтай бурхан хамт байгаа гэдэгт итгэ зогсохгүй Давидыг эрхэмлэн дээдэлсэн байгаа. Дараа нь эцэст нь Давид Израилийн хаан болдог. Тэгэхээр Давид Израилийн хаан болсны дараа энэ их алдартай байж гисэн шүлэг нь дуулал 23 дугаар бүлэг юм. Би өөрийнхөө хоныг хайрлаж хамгаалдаг шиг бурхан намайг хайрлаж хамгаалдаг. Би бол бурхны хон юм аа. За ингээд дуулуулам дээр хэлэнгээ. Тэгэхээр дуулуулам дээр өөр юм үзэсгэлэнтэй сайхан шүлэг байхгүй гэж хэлж болно. Эзэн бол миний хончин. Надад дутах зүйл үгүй ээ. Би бол бурхны өсгөж байгаа хон юм аа гэж хэлж байгаа. Тэгэхээр энэ дуулал ном зөвхөн Давидэд ч бус бид бүхэн дүртэл маш том сэтгэл төрсөн Давид бурханд найдаж байсан шиг бид нар ч ихсэн бурхан биднийг захин хамгаалж байгаа, удирдах байгаа гэдэгт итгэх хэрэгтэй. Энэ дуулал номыг бүгдээр хамт уншсан.
бид бүхний өөрсдийнх болгох хэрэгтэй. Эзэн бол бидний хончин биш, харин миний хончин, бидний хувь нэг хүн бүрийн. За дуулал 100 дугаар бүлгийг нэг харъя. Дуулал 100 Дуулал 100-гийн 3. 100-гийн 3-ыг хамт уншъя. Эзэн бол бурхан гэдгийг мэддэг бай. Биднийг тэр бүтээсэн, бид түүний ард түмэн бэлчээрийнх нь хонин сүрэг. Энэ дуулал номдэрч бас эзэн бол бурхан гэдгийг мэддэг бай гэсэн байна. Тэр бол бидний бүтээсэн бүтээгч эзэн юм а гэсэн үг шүү дээ. Бурхны бүтээсэн бүтээл дундаас Бурхны хамгийн эрхэм тэр дүрхөөрөн бүтээгдсэн. За бид бүхний бүтээсэн бол Бурхан. Бид нар бол түүнийх юм аа. Түүний ард түмэн бэлчээрийнх нь хонин сүргэ. Тэгээ Бурхны өсөгдөг хон юм аа гэж энэ дээр хэлж байна. Тэгэхээр амьтад харах юм бол өөрсдийн гэсэн тийм амьдрах ухаантай байдаг. Дайс нь гараад ирэх юм бол хамаг хүчээ дайслаа зүхтдэг ч юм уу. За аль эсвэл урдаас нь тэмцэлддэг ч юм уу. Эсвэл нуугдаад тэр үгсэн донд хэвтдэг үү. Янз бүрийн арга барилтай. Харин хонь бол дайс нь гараад ирвэл зүхтаж мэддэг үү. Дээрээс нь урдаас нь тулгардаг ч үү. Тэгэл баригдаад идүүлдэг байгаа. Хонь бол хончныг хамгаалж, тусалж, удирдах амьдардаг. Тэгэхээр хонь бол их онцгой. Хончин байхгүй байх юм бол араатны хоол болно. Хаашаа явахж мэдэхгүй гэр орноос олж чаддаггүй. Тиймээс за Библиэлд Бурхан бол хончин биднийг хонь гэж хэлсэн үг маш олон гарч байгаа. Есүс эзэн хүртэл яг адилхан үг айлдсан. Иохан 10-аас нэг харцгаая. Иохан 10 Иохан 10-ийн 11. 10-ийн 11-ийг харъя. Сайн хончин нь би байгаа юм. Сайн хончин хондийнхоо төлөө амиа өгнө. Тэгэхээр Есүс эзэн хэлэхдээ би бол сайн хончин юм а гэсэн баг. Сайн хончин хондийнхоо төлөө амиа өгдөг. Аврагдсан итгэгч бид бүхэн бол эзний өсгөж байгаа хонин юм а гэж хэлж байгаа. Эзэн бол сайн хончин. Тэгэхээр энэ сайн хончин хондийнхоо төлөө амиа өгдөг. Бид бүхэн аврагдахаас өмнө бидний сүнс гим нүглээс болоод бузар сүнсний иргэшэл дотор баригдаад там руу чирэгдэн явж байсан шүү дээ. Тиймээс Есүс эзэн биднийг аврахын тулд бидний хийсэн гим нүглийн өмнөөс минь эвлэрүүлэл болж загалмаа дээр үхээд Есүс эзэн үхэн цусаа урсгаад гим нүглийг уучлан эргэн амьснараа үхлийн эрх мэдлийг ялаад Есүс биднийг аварч өгөөд Христ аврагч эзэн юм а гэдэг тэр баталгаагаа харуулсан байна. За тиймээс би бол сайн хончин. Аврагдсан хүмүүс бидний төлөө өөрийнхөө амийг хаясан тэр сайн хончин биднийг сахин хамгаалan удирдах байдаг. За тиймээс эзэн бидний сайн хончин. За үнийг үнэхээр тодорхой хэлж өгсөн байгаа. 1-р Петр 2:25 дээр та нар хонь мэт төөрсөөр байсан боловч яг үүндээ төөрсөн хонь байсан. Исая 53:6 дээр жисэн харвал бүгдээрээ бид хонь мэт. Тэр хончноос холдсон хонь мэт бүгд л өөр өөрийн замаар явж байсан. Хончноос холдсон хонь бол яахаач мэдэхгүй өөрийнхөө тэр харсан зүг рүүгээ л явж байдаг. За тэгээд энэ тэнд очиод унж үхдэг ч юм уу эсвэл араатны хоол болдог ч юм уу. Гэхдээ
Бид нар бүгдээрээ хончноос холдсон хон мэт өөр өөрийн замаараа өөрийнхөө тэр махбодын дагуу зөрүүд зангаараа явж байсан. Тэгэхээр энэ зангаа дагаад явах нь өөрөө там юм аа. Искариотын Юдас бол Есүсийг үгүйсгэн Есүсийг зарж тэгээ хамгийн сүүлд нь мэс чанартай хатгагдсан өөрийгөө амиа хорлож өгдөг. Есүс эзэн Юдасыг хэлэхдээ тэр хүн төрөөгүй байсан бол дээр байх байсан гэсэн. Хэрвээ төрөөгүй байсан бол там руу явахгүй шүү дээ. 12 шавийн дунд нэг нь байхгүй болчихсон учраас за нэг хүнийг шодож сонгосон тийм ээ. Тэгээд элч нар Үйлс 1-дэр харах юм бол элчийн албыг орхиод отсон Юдас. Тэгэхээр өөрийнх нь Есүсийн шав байх тэр эрхэм байр суурийг орхиод өөрийнхөө газарт очсон гэж байгаа. Юдас бол өөрийнхөө дур зоргоор амьдарч байгаад өөрийнхөө газар буюу тамыг илж байна. Там руу явсаа. Хүмүүс бурхангүй болоод бурхнаас холдон яг л хончингуу хон шиг өөрсдийнхөө зангаараа зүрүү зангаараа амьдраад өөрсдийн газар руугаа очно. Тэр нь там юм. Тийм учраас бидний хэлэхдээ хон мэд төөрсөөр байсаа. Тэгэхээр төөрсөн хонь бол сүрхээсөр аргагүй, үххээсөр аргагүй байдаг. Эдүгөө хончин буюу сэтгэлийнхээ харгалзагч руу буцаж иржээ гэн. Бид нар аврагдах үед биднийг аварж өгсөн сайн хончин маань эргэж ирсэн. Харгалзагч гэж харж байна. Тэгэхээр ямар нэгэн ажлыг хийх юм бол тэнд харгалзагч даамал гэж байгаа шүү дээ. Ажлаа сайн хийж байна уугүй юу? За буруу юм хийж гин үү? Хэрвээ үнэхээр одоо залхуураа байж их юм бол тэр хүнийг засч янзалдаг, зэмэлдэг. Тэгээ бидний сүнсний хончин буюу харгалзагч гэж хэлсэн байна. Эзэн бол биднийг сахин хамгаалж удирдахаас гадна бидний бүхий л амьдралыг сахин хамгаалж байдаг харгалзагч юм аа. Түүнийг мэдэх хэрэгтэй. Сэтгэлийн харгалзагч хончин руугаа буцан ирсэн гэсэн. За тэгээд Иохан 10-ын 4, 5. За би эндээс уншиж өгье. Тэрээр өөрийнхийгөө бүгдийг гаргаж түрүүнд нь явах бөгөөд хонд дууг нь таньдаг тул түүнийг дагнаа. Тэд гадны хүнийг ер дагахгүй. Дууг нь танихгүй учраа түүнээс зүхтна гэж айлтав. Хончин нь хондынхоо урд нь гараад явах юм бол түрүүнд нь гараад явна гэсэн байна. Тэгэх юм бол хонд нь дууг нь таниад даган явна гэж байгаа. За би Израильд 3 удаа очиж үзсэн. Израильд за хон үржүүлдэг хончид байдаг. За ингээл хонд нь тэнд ингээл тойролдоол явна. За тэнд харах юм бол зөвхөн хон явдаг тэмжим байгаа. Хончны нь очих юм бол хонч нь урдаа гараад явах юм бол хамгийн одоо тэр толгойлогч хонь нь хончныхоо хойноос дагаад бусад хонд нь тэр ардаас нь дагаж явдаг байгаа. Түрүүнд нь явах юм бол хонд дууг нь таньдаг. Түүнийг дагна гэсэн. Хонь бол хончныхоо дууг нь таниад түүнийг даган явдаг. Тэд гадны хүнийг дагахгүй дууг нь танихгүй учраас түүнээс зүхтна гэсэн. Тэгэхээр хонь бол өөрийнхөө хончны дууг ялгаж сонсдог. Гадны хүнийг бол танихгүй. Танихгүй хүн рүү дуудах юм бол зүхтдаг гэж байгаа. Би Туркэд очиход за тэнд бас их хонь байдаг, хончид их олон байдаг. За тэгсэн хонч нь ингээл нэг юм хийсэн чинь хонд нь дагаад л яваад байгаа юм. За тийм учраас би бас тэр хончин дээр нь очиод түрхэн тэр хончны өмсөж байгаа малгай, гадна хувцас. За тийм хоньны ноосоор хийсэн хувцас байдаг, ноолроор хийсэн хувцас байдаг. За тэгээд хаягийг нь бас бариад түрхэн хончин болж үзье гэж бодсон. За тэгээд хончноос жогойсон чинь бас өгж байна лээ. Тэгээ яг л нэг хончин шиг ингэсэн. За уул нь ингээл их төстэй дуудсан л та.
Тэгсэн нөгөө хонь хардагчгүй. Бүр нэгэн ч дагаж ирэхгүй байгаа юм. Тэгээ хонь чинь хажууд байсан учраас бас гэж азтай. Хэрвээ байгаагүй байсан бол бүгд зүхтаг байсан баг. Энэ одоо хонь чинь биш үж яагаад ингэж байгаа юм болоо. Тэгээ гайхаад хачирхаа тэгээ зүхтаад явна шүү дээ. Тэгэхээр хонь бол хончныхоо дууг сонсоод дагаад явдаг. Гадны хүнийг бол дагахгүй. Тэгээ аврагдах юм бол эзэн бол хончин бид нэр хонь нь болж байгаа. Бидний төлөө амиа хаяад биднийг аварж өгсөн эзэн биднийг бурхны усад очих хүртэл удирддаг. Тэр гадны хүний дууг сонсохгүй, танихгүй гэсэн байгаа. Эзний үг биш бол сонсохгүй шүү дээ. Үгийг дамжуулж байгаа хүн эзний үгийг дамжуулж байгаа хүн байгаа шүү дээ. Тэгэхээр энэ үг дамжуулж байгаа хүн өөрийнхөө бодол, өөрийнхөө үзэл санаа түүнийг ярих биш, харин бурхны үгийг л дамжуулдаг. Гэтэл энэ үг бурхны үг үгүй юу гэдгийг хондууд ялгадаг. Аврагдсан хүн бол мэднэ. Энэ бол арай биш байна. Тэгээ бидний итгэл өсөөд явах юм бол бурхны үгийг ялгана. Сургаал дамжуулж байгаа хүн үнэхээр одоо соёлын дагуу, тэр шинжлэх ухааны дагуу ингээд их сайн ярьлаач энэ бол биш байна да. Тэгэхээр бурхны үгийг дамжуулж байгаа номлогч ч юм уу, пастор ч юм уу өөрийнхөө бодлыг эсвэл өөрийнхөө ямар нэгэн тэр одоо мэдж байгаа юмаа дамжуулах биш, харин бурхны үг юм байна. Бурхны үгийг яг зөвөр л дамжуулахад болно. Та тэгэх юм бол хүмүүс тэр үгийг сонсоод дагаад явдаг. Энэ бол итгэлийн амьдралаа. Та бид хүн за 5 удаагийнхаар ахуулаад өнгөрсөн 7 хоног хүртэл тийм ээ эзэн дотор оршдог амьдрал. Өнөөдөр бас яг адилхан дахин дөрсөн Христ итгэгч хүний амьдрал. Тэгээ дахин дөрсөн Христ итгэгч хүний амьдрал бол нэг үгээр хэлэх юм бол эзэн дотор оршдог амьдрал юм аа. Эзэн дотор гэдэг чинь эзэн бидэнтэй хамт нэг болохыг хэлж байна. Иохан 14:20 дээр би эцгийн дотор, та нар миний дотор, би таны дотор байхыг та нар тэр өдөр мэдэх болно. Эзэн миний дотор байгаа. Эзэн бид нартай нэг болоод үнийг салгах аргагүй. Нэг залуу, нэг эмэгтэй хурмаа хийх юм бол энэ хоёр хүн нэг хүн болдгоо гэдэг шүү дээ. Нэг болж байгаа юм. Аврагдсан хүн эзэнтэй нэг болсон. Эзэн миний дотор, би эзэн дотор. За тиймээс эзэн дотор байна гэдэг нь эзэнтэй нэг болж эзний нэгүсэл болон үг болон за тэр ариун сүнсний хүч чадал дотор биднийг хамгаалж удирдах байгаа юм. Эзний нэгүсэл болон үг дотор эзний хамгаалтыг авч удирдуулж байгаа амьдрал. За энэ бол эзэн дотор оршдог амьдрал гэж хэлж болно. За тиймээс Давид эзэн бол миний хончин. За бид нар их гүн гүнзгий бодох хэрэгтэй. Бурхан бол миний хончин. Намайг хамгаалдаг. Намайг тэжээдэг. Сахин хамгаалж удирдан явдаг нэг юм. Тэгээ ямар нэгэн хүн тийм ээ нэг чадвартай, чадварлаг хүн, баян хүн биднийг хамгаалаад л удирдаад сахин хамгаалж тусалдаг юм бишээ. Бурхан бол бидний миний хончин. Эзэн бол миний хончин. Надад дутах зүйл үгүй. Ургамалт бичээрт намайг хэвтүүлж. Тэгэхээр энэ хончин бол хоноо тэр ногоон ургамалтай бэлчээрлүүлдэг шүү дээ. Тэндээ амарна, идэн, тийм ээ. Ургамалт бэлчээрт намайг хэвтүүлж, усны дүлгөөн тийш намайг хөтлөнө. Дүлгөөн ус гэсэн байна. Тэр эзэн бидэнтэй хамтдаа байж, биднийг хамгаалan, биднийг удирдах, хоололж, тэжээдэг нэг юм аа. Амин сэтгэлийг минь тэр сэргээдэг. Бидний сүнсийг авраа зогсохгүй. Бидний сүнсийг
өдөр бүр сэргээж шинчилдэгэ гэж энэ дээр хэлсэн байна. Биднийг аварж өгсөн нь Бурхан өөрийнхөө нэрийн төлөө гэсэн. Яагаад вэ? Бурхан өөрийнхөө дүр төрхийн дагуу бүтээсэн учраас тэр бүтээгдсэн хүн нь Бурханаас холдоод гим нүгэл дотор Бурханаас холдчих юм бол бузар сүнсний л хоол болно. Там руу явчих юм бол Бурханд алдарсуу болохгүй. Тиймээс хүний Бурханы дүр төрхөө бүтээсэн учраас хэдийгээр гим нүгэл хийсэн ч гэлээ сүнсийг нь хайрлан өөрийнхөө цорын ганц хүүгээ загалмай дээр өөхөх хүртэл өгөөд аварж өгсөн байна. Аварж өгөөд биднийг Бурханы улсад орох өдөр хүртэл маань сахин хамгаалan удирдах байдаг. За тиймээс амин сэтгэлийг минь тэр сэргээдэг алдар нэрийнхээ төлөө юм. Биднийг аварж өгсөн ч Бурханы алдар суугийн төлд. Бид аврагдаж Бурханд алдар суун болно. Бурхан хэлэхдээ би зөвхөн би л өөрийнхөө төлөө гэмт үйлдэлийг чинь арилган нүглийг чинь дурсахгүй. Биднийг өрөвдсөндөө хоёр дахь нь болсон гэж байна. Бид нар аврагдаж байж Бурханы хүүхэд ард түмэн болж байна. Сургаалт төгсдөр олон ард нь хааны сүр хүч, цөөн албат нь ноёны мөхөл юм аа. Тэгэхээр ямар нэгэн улсад маш том газар нутаг байна. Дээрээс нь том ордон барьлаа. Гэтэл Бурхан ард түмэн нэг хитгэн хүн бай. Тэгвэл тэр чинь одоо хаан байх тийм сайхан байх болов? Олон ард түмэнтэй байлжиж хааны хувьд алдарсуу юм аа. Цөөн албат нь ноёны мөхөл гэсэн. Тэгэхээр бид өхөн олоолаа аврагдаж иж Бурханд алдарсуу юм болно. Иохан 15:8 дээр харах юм бол эзэн усан үзмийн мод бидрийг мөчр гэсэн тийм ээ. Тэгэхээр мөчр нь модондоо холбоотой байж иж их жимс гаргана гэж хэлсэн. Та нар их жимс гаргаж эцэг мань түгээр алдарших болно гэж хэлсэн байгаа. Бид нар сайн мэдээ тарааж олон сүнсэд аврагдах юм бол Бурхан баярлаж Бурханд алдарсуун болох юм аа. Тэгэхээр биднийг аварж өгсөн нь эцэст нь Бурханы дүр төрхийн төлд алдарсуугийн төлөө юм. Би зөвхөн би л өөрийнхөө төлөө гэмт үйлдэлийг чинь арилган нүглийг чинь дурсахгүй. Тэгэхээр биднийг аварсан Бурхан өөрийнхөө төлөө юм аа. Дуулал дээр алдар нэрийнхээ төлөө зөвийн замаар намайг хөтөлтгөө. Тэгэхээр аврагдсан хүний зөвийн зам зөв замаар удирдах байгаа ч гэсэн өөрийнхөө алдар суугийн төлөө юм аа. Эцэг их хүн хүүхдээ төрүүлчгээд эрүүл саруул өсгдөг тийм ээ. Их юм сурлаа. За их мундаг хүн болоод зөв болоод амьдрах юм бол эцэг их нь баярлдаг, алдар суун болдог. Өөрийнх нь төрүүлсэн хүүхэд олигтой өсөхгүй тийм ээ. Олигтой сайн юм хийхгүй байвал эн чинь эцэг ихтэй ичгүүр болно шүү дээ. Тэгэхээр биднийг аварж өгсөн нь Бурхан өөрийнхөө алдар суугийн төлөө. Бурхан өөрийнхөө алдар суугийн төлөө юм чинь биднийг ямар бүрэн төгсөө уучлсан байх вэ? Бидний зөв замаар удирдах байгаа ч Бурхан өөрийнхөө алдар нэрийн төлөө юм аа. Алдар нэрийнхээ төлөө зөвийн замаар намайг хөтөлтгөө. За ингэж хэлэнгээ. Туулал 23 дээр за гэртээ очиод дахиад нэг удаа уншиж үзэнгээ сайн бодоод тунгаан бодъё. Амин сэтгэлийг минь тэр сэргээдэг. Алдар нэрийнхээ төлөө зөвийн замаар намайг хөтэлдэг. Үхлийн харанхуй хүндийг туулсан хор муугаас би үлэн та надтай хамт байдаг. Хончин хоноо аваад явж байсан их том хавцлаар хүндий газараа туулах боллоо. Хэрвээ хончин байхгүй байх юм бол тэр хондууд нь явж чадахгүй шүү дээ. Гэхдээ үхлийн харанхуй хүндийг туулсан ч хор муугаас би үлэн эзэн надтай хамт байгаа гэсэн байна. Тэгээ бид бүхэн
бодитоор тэр үхлийн хөндийг туулах боломжтой. Эзнийг ирэх үед бид нар бүгд өргөхдөггүй байх юм бол бид нар удахгүй энэ ертөнцөөс явах болно. Үхэл гэх тэрхүү хөндийг туулах ёстой болно. Христэд итгэгч хүн бол үхлээс ерөөсөө айдаггүй байгаа. Үхэх үедээ ч гэсэн эзэн хамт байгаа. За би хэдийд удаа сонсч байсан. Манай чуулганд явж байсан. За нэг ахлагч байсан байгаа. Тэр хүн их сургуулийн багш байсан. За тэр хүн хор тавдар тусаад тэгээд нас барах болсон байна. За би Парист сайн мэдээ тарааж байгаад тэгээд залгаад асуусан чинь нэг эмнэлэг твдэж байгааг инж байсан. За аль хэдийнэ тэр хүн өөд болсон байсан. Тэгсэн эхнэр нь хэлж байгаа юм. Тэр хүн эмнэлэгт ингээд сахиа байж байтал тийм ээ нөгөө багш маань хэлсэн гин хажууд маань нэг цагаан хувцастай хүн сууж байна. Хэн байх вэ? Тэнгэр элч шүү дээ. Тэнгэр элч авч явахын тулд. Тэгэхээр зохиомл зүйл биш шүү. Тэгэхээр бид бүхэн үхэх үедээ тэнгэр элч хурж ирээд биднийг авч явна. Тэгэхээр үхлийн харанхуй хөндийг туулсан ч эзэн хамт байж байдаг. Христэд итгэж хүн үхлээс айх шаардлагагүй. Бид нар үхэх үед ч эзэн хамтдаа байж байгаа. Биднийг тэр үхлийн хөндийгөөр туулаад түүний улсад очих хүртэл удирдах болно. Тийм учраас дуулал номон дээр үхэн үхтэл минь бидний тэр хөтлөнө өгсөн байна. Илч Паул хүртэл эзэн намайг халив ёрын муулээс гэтлгэж Тэнгэрлэг хаанчлалдаа аваачих болно. Ингэж хэлсэн байгаа тийм ээ. За тиймээс Бурхан бол миний хончин юм чинь бидний зөвхөн хооллож унтлаад дагуулад яваа зогсохгүй тэр үхлийн харанхуй хөндийг туулсан ч сахин хамгаалж хамтдаа байдаг. Христ итгэж хүн үхлээс айх шаардлагагүй. Үхэж байгаа тэр газар ч эзэн хамтдаа байж түүний улсад орох хүртэл нь удирдах болно. Тэгээд таны саваа, таны таяг намайг тайвшруулдаг. За нэг зурган дээр харах юм бол тэгээ хончин өөрийнхөө бүр өндөр шиг тийм ээ уртаа одоо саваа таяг барьчихсан. Үзүүр дээр юм одоо тахисэн байдаг. Тийм ээ. Саваа таяг гэдэг нь тусдаа биш ээ. Тэр одоо үзүүр нь ингээ махичихсан байдаг. Саваа юм аа. Энэ нь юунд хэрэглэх вэ? Тийм ээ. Ингээл ядраал тулж явахын тулд хэрэгэлдэг юм биш. Харин хонин усан дунчихсан бай. Тэгэх юм бол тэр ингээд тэглүүлж агаад гаргаж ирнэ. За хитрхи хурдан яваадах юм бол татаад жоох удаа явгээд л. Хоцроодох юм бол татаад хурдан явгээд. Гарах гадах юм бол зохиод явуулна. Тэгэхээр энэ хондоо хамгаалж сахихын тулд энэ сава таяг байдаг. Тэгэхээр эзний сава таны таяг намайг тайвшруулдаг. Намайг хамгаалж намайг удирдах байдаг гэсэн үг. За тэгээд төгсгөлд нь сайн сайхан хийгээд хайр инэрл тань насан туршид минь намайг лавтаа ядагна. Сайн сайхан хийгээд хайр инэрл насан туршид минь намайг лавтаа ядагна. Бидэнтэй үргэлж хамт байна гэсэн үг. Аяа эзэн таныхаа өргөө хотолд ашид мөнхөд би амьдран суунамжээ. Тэгээд Давид бол одоогоос 3000 жилийн өмнө энийг бичсэн. Есүсийг ирэхээс 1000 жилийн өмнө шүү дээ. Аяа эзэн таны өргөн хотолд ашид мөнхөд би амьдран суунам. Давид Бурхны хаанчлал, Бурхны гэрт мөнхөд байх ийм найдварыг л хүссэн үргэлж амьдарч байсан байна. Үхлийн харанхуй хөндийг туулсны дараа хаашаа явах вэ? Бурхны гэр мөнхөд оршин суух болно. Тэгэхээр Илчил 21 дээр за 1 дээр харах юм бол би шин тэнгэр
шинэ газрыг харлаа. Учир нь анхны тэнгэр, анхны газар нь өнгөрөн отож. Бурхан бидэнтэй хамт нулимсыг минь арчин биднийг хамгаалж, үргэлж удирдан Деважинд очих юм бол Бурхан бид нартай хамт байж байгаа болно. Мөнхөд Бурханы хайр болон хамгаалалт, удирдлагыг нь аваад Еврей 1:14 дээр харах юм бол тэд бүгдээрээ авралыг өвлөгчдийн төлөө үйлчлэхээр илгээгдсэн үйлчлэх сүнснүүд биш үү. Тэгэхээр энэ тэнгэр элч бол хүнээс төрүүлээд Бурхан тэнгэр элчийг бүтээсэн. Яагаад тэнгэр элчийг бүтээсэн бэ гэхээр тэнгэр элч бол Бурханы ажилчин юм. Бурхан ажлаа хийхэд тэнгэр элчийг хэрэгэлдэг. Тэнгэр элч бол Бурханы хүү биш ээ. Бурханы дараагаар орох хүч чадалтай нэгэн. Тэнгэр элчнэрийн дунд Люцифер гэдэг тэнгэр элч өөртөө хамааралтай тэнгэр элчнэрийн 3-1-ийг дагуулan Бурхантай адилхан болно гэж оролдож байгаад Исая 14:12 дээр харах юм бол өөрийн хүү Гэлбат Соломон тэнгэр элчийг хэлж байна. Үзэсгэлэнтэй нэртэй энэ тэнгэр элч Бурхантай адилхан болох гэж байгаад чи үхэхстийн орон руу хамгийн гүн нүхэнд хаягдлаа. Завхарсан тэнгэр элчийн төлөө тамыг бүтээсэн. За тиймээс Матай 25:41 дээр харах юм бол харагдагста надаас зайл диавол болоод түүний элч нарт бэлтгэсэн мөнх галд ор. Тэгэхээр энэ диавол, сатан бол завхарсан тэнгэр элч. Элчнэр гэдэг нь тэр Люциферт хамааралтай тэнгэр элчнэр 3-1 тэнгэр элчнэр юм. Энэ элчнэрийг хэлж байна. Хамтдаа хөөгцөө. Гэхдээ одоохондоо энэ ертөнцийн байж л байгаа. Мэдхүү бидний байгаа энэ газарт Бурхан хамт бий. Хүмүүсээ Бурхан бидний нүдэнд харагдахгүй ч гэлээ. Бурхан яг хажууд маань ирж гисэн байж байгаа. Нөгөө талд нь бузар сүнсчгсэн ингээд л харж байгаа. Аврагдсан хүмүүсийн авралыг нь бол булааж чадахгүй ч итгэлээр амьдруулахгүй гэж хаадаг байна. Аврагдаагүй хүнийг нь аврагдуулахгүй гэж хаадаг байгаа. Их сонирн байгаа юм. Энэ ертөнцийн хорон мүзүүлсүүдийг үнэхээр сайн хүлээж авдаг мөртлөө Бурхны нэгүсэл сайн мэдээг болохоор авъя гэж хүсдэггүй. Зүрх сэтгэлд нь бузар сүнс байна. За өмнө нь эхнэр нэг эмч хүн байсан. Тэр хүн ингээд аврагдаад нөхөртөө сайн мэдээд хараасан чи ингэдэг гин. За таалаа өөр итгэхэд тэр Деважинд оч. Би бол тамд очоод тэр Солонгосын мистэй хамт амьдрнаа гэж. Энд чинь тоглоом шоглоомооч ингэж хийж болохгүй шүү дээ. Тамд очих юм бол тэр Солонгосын мис байх болов. Бид нар Деважинд очихдоо тэнгэр элчээс ч илүү үзэсгэлэнтэй болж өөрчлөгдөнө. Алдар суугийн биеэр. Филиппой 3 дээр харах юм бол эзэн эрэхтэй дорд биеийг мань өөрийнхөө цог жавхланд биетэй адил болгон өөрчилнө. Эзэнтэй адилхан цог жавхланд биетэйгээр өөрчлөгдөнө гэсэн байна. Тамд очих хүн яаж өөрчлөгдөх вэ? Бузар сүнстэй адилхан болж өөрчлөгдөнө. Бүгдээрээ. Түүний мэдхүү. Тэр тамыг бүгдээрээ бодож үзээрэй. Тэгэхээр там бол үнэхээр хүхэр галаар шатаж байгаа. Дээрээс нь гим нүглэр дүүрэн түүнээс оол хоорондоо тэмцэлдэн хашгиралдах ийм ертөнцийг там гэж байгаа юм. Харин Деважин бол Бурхны нэгүсэл хайраар үнэхээр бэлхэм дүүрсэн тийм газар. Тэнгэр элчнэр биднэрт үйлчлэх болно гэсэн байгаа. За ямар ч байсан. За аврагдсан хүн итгэгч хүмүүс тэнгэр элчээс ч илүү эрхэм мөнтэй оршихуйнууд юм. Бид нар Бурхны хүүхдүүд бол тэнгэр элчнэр Бурхны хүү болохгүй. Аврагдсан хүмүүнийг Христийн сүт үсгүй. Сүт үсгүй гэдэг чинь Христтэй адилхан тэр алдар суунд хүрнэ гэсэн үг шүү дээ. Тэнгэр элч бол Христийн сүт үсгүй болж чадахгүй. Тэнгэр элч завхарах юм бол Есүс тэнгэр элчийн төлөө загалмаа дээр өгөхгүй. Тэнгэр элч нэг удаа завхарах юм бол дуусна. За ямарч байсан эзэн дотор байна гэдэг чинь эзний нэгүсэл болон хайр, хамгаалалт, за удирдлага,
Деваачинд очих хүртэл эзэн биднийг сахин хамгаалан туслана. Энэ дотор байна гэдэг нь эзэн дотор оршин байна гэсэн үг. Тэр жаахан хүүхэд төрөнгүүтээ эцэг эхийнхээ хайр халамжинд нь өсдөг үстэй. Эцэг эхчүүд бол үр хүүхдүүд нь том болоод тэгээд хурмаа хийгээд амьдарч байхад хүртэл эцэг эхчүүд бол хүүхдүүдэд дахиад л хамгаалдаг, санаа зовж байдаг, тусалж байдаг эцсээ хүртэл. Бурхны хайр бол эцэг эхийн хайртай ч зүйрлэшгүй. Тиймээс эзэн дотор оршин байна гэдэг нь Христэд бид бүхний энгийн амьдрал донд ч эзэн хамтдаа байдаг. Дуулал 37-г түр харцгаая. Дуулал 37 23 37-гийн 23 24 байна. Хамт уншия. Хүний алхмууд эзнэр тогтоогдох хагаад замд нь тэр баярлдаг. Тэрээр бүдрөвч газар хөсөр унахгүй. Учир нь эзэн мутраараа түшдэг. Бурхан хүний алхмыг нь тогтоосон. Тэгэхээр ямар ч хамаагүй хүнийг биш ээ. Аврагдсан хүн Христэд итгэж хүний алхмыг нь тогтоосон гэсэн байна. За алхам аврагдсан үеэс ахуулаад Деваажин очих хүртэл бидний тэр бүхий л явах замыг маань тогтоочихсон байж байгаа. Бидний энэ алхам маань алхмыг нь тогтоогоод замд нь тэр баярлдаг. Бурхны тогтоосон замаар явахыг хараад баярлдаг гэсэн үг. Бид нар аврагдсан хүмүүс бол өөрийнхөө дур зоргоороо амьдраад эзний өдөр сүм дээрээ ирээл за мөргөл үлдэцгээе гал залбираад магтан дуулаад за нэг жоохон хөргөл өргөөд энэ итгэлийн амьдрал уу энийг бол тэр шарын шашинтай хүмүүс муслимчууд хүртэл амиа дэнчин тавьж юмны хийдэг шүү дээ. Дахин төрөөгүй тэр Христийн шашинтан тэр хүмүүстэй яг адилхан байна. Энэ бол итгэлийн амьдрал биш ээ. Итгэлийн амьдрал нь бидний бүхий л амьдрал эзний тогтоосон замаар замд нь тэр баярлдаг гэсэн. Тэрээр бүдрөвч газар хөсөр унахгүй. Бид нар явж байгаад унах үе байгаа ч эзэн түшин босгодог. Хөсөр унахгүй байгаа шалтгаан бол эзэн мутраараа түшдэг юм аа. Бид нар унах юм бол эзэн бариад эргүүлээ босгодог нь мэдхүү. Тэгэхээр бид бүхэн буруу юм хийсэн ч биднийг тэрвэрч биднийг янзал засч өгнө гэсэн. Ямар хайраар агуу нэгэн бай. За тэглээгээд үнэхээр том зүйл алдаа гаргах юм бол цохих болно. Хайртай учраас цохиж байгаа шүү дээ. Дуулал 32-оос түр харцгаая. Дуулал 32-ийн 8 32-ийн 8 би уншия. Би явах ёстой замд чинь чамд зааварлан зааж өгнө. Нүдмийн чамайг ширтэн чамд зөвлөн. Ухаангүй адуу луус шиг бүүвэ. Хазар ногтоор оосорлон барихгүй бол тэд чам руу ойртдоггүй босоо. Тэгээ Бурхны үгэн дээр би явах ёстой замд чинь чамд зааварлан. Тэгээ бид нар энэ явах замыг Бурхан тогтоогоод түүнийгээ зааж өгдөг. Энэ Библиэлд бид нар яаж амьдрах ёстой? Аврагцнаас ахуулаад Деваажинд очих хүртэл тэр замыг дуулал 119-ийн 105 дээр харах юм бол таны үг миний хөлдөх дэнлүү миний замдах гэрэл юм аа. Эзний үг миний явж байгаа энэ замыг зааж өгж байгаа дэнлүү гэрэл юм аа гэсэн байна. Явах замыг тодор харуулдаг тул тэгэхээр эзэн явах замд минь зааж өгдөг. Явах замыг минь зааж өгч харуулдаг гэсэн байна. Тэгэхээр бид бүхэн өөртөө тухтайгаар амьдрах нь итгэлийн амьдрал биш. Харин
Бурхан аврагдсан бид бүхэн Христэд итгэгч хүмүүс Диваажинд очих хүртэл замыг нь тогтоочсон. Тэр замаар биднэрт зааж өгдөг байна. Аврагдсан хүн яагаад Библийг сурдаг вэ? Аврагдсны дараа Христэд итгэгч хүн яаж амьдрах ёстойг, яаж явах ёстойг, ямар замаар явах ёстойг өөрийнхөө дур зоргоороо, өөрийнхөө бодлоор амьдрах биш. Тиймээс би явах ёстой замд чинь чамд зааварлан зааж өгнө. Явах ёстой замыг минь зааж өгөөд тэр замаар явж гэнэ үү үгүй юу гэдгийг харж байдаг. За нэлээд өмнө би Чэжүүд очоод нэг айл хайхаар очисон. Тэгсэн нэг эмэгтэйгээс асуусан. Замыг нь асуусан. Тэгсэн нөгөө хүн маань зааж өгж байгаа юм. За ийшээ ингээ явж байгаа. За эндээсээ зүү эргээд. За ингээд бүр тодорхой хэлж өгч байгаа юм. За нэлээд явлаа. Энэ замны болов тэрний болов гэж эргэлзээ байж байсан. Тэгсэн нөгөө зааж өгсөн эмэгтэй маань тэр холоос намайг нөгөө замаар явж гэнэ үгүй юу гэдгийг харж байгаа юм. Тийшээ бишээ ийшээ гэдэл гэж байгаа. Их найрсаг тийм хүн байсан. Эзэн бидний явах замыг зааж явах нь үгүй юу гэдгийг манай хараад байж идэг. Библиэс сураад үгийн дагуу амьдарч байна уу? Эсвэл өөр замаар явж байна уу? Эзэн хараад байж идэг. Би явах ёстой замд чинь чамд зааварлан зааж өгнө. Нүд минь чамайг ширтэн чамд зөвлөнө. Ухаангүй адуул уус шиг бүү. Тэгэхээр энэ адуул уусыг тийм ээ өөрийнхөө замаараа явах гэж байдаг. Тэр ухаангүй адуул уус шиг бүү. Тэр адуул уус бол үнэхээр ухаангүй амьтан шүү дээ. Тиймээс хазар ногтоор оосрлон барихгүй бол гэсэн байна. Хазар ногт. Тэгэхээр энэ адуу морь гэдэг амьтан яаж хазаарлах вэ? Манай гэрт баг байхад манад морь байсан. За тэгээд энэ хазар зүйлгэн. Тэгээд шүдтэй хэсэгт нь яаж хазар зөвлөх вэ? Шүд нь унчих штэ. Гэхдээ тэр яг хазар ордог хэсэгт нь анханасаа шүд байдаггүй мэдхүү. Хазар зүйлэхийн тулд бурхан анханаас нь тэнд нь шүдгүүгээр хийсэн баг. Эргэлзэж явах юм бол морины амыг нээж агаад хуруугаа нэг хийгээд үзээрэй. Байдаггүй байхгүй юу? Тэгээ хазар ногт зүйлгээд за тэгэл ногтоор тийм ээ ногтлно. Үхрний хувьд бол ингээ хамрыг сэтэлж байгаа хийдэг. Хазар ногтоор осорлохгүй бол чам руу ойртохгүй. Тэгэхээр хазар ногтоор осорлон барьж ижил явдаг. Ийм ухаангүй адуул уус шиг бүү. Тэгэлгүйгээр харин түүнийг дагаад яваа гэсэн. Хэрвээ бид бүхэн түүнийг дагаад явахгүй бол бурхан хазар ногт зүйлгэж байгаа биднийг чирээд явчих магадгүй шүү дээ. За ямар ч байсан бидний явах ёстой замыг харуулж за биднийг харж сургамжилж байдаг. Дуулал 84:11-ыг харъя. 84:11. 84:11-ыг хамт уншъя. Учир нь эзэн бурхан нар бөгөөд бамбай юм. Эзэн нэгүсэл ба алдрыг өгдөг. Тэрээр шулуун шударгаар явагчдаас ямар ч сайныг нуун дардаггүй. За энэ үгэн дээр харах юм бол бурхан шулуун шударга явагчдаас сайныг нуун дардаггүй. Аврагдсан хүн шулуун шударга байх ёстой. Бурханы үгийн дагуу амьдрна. За зөвийг шударгыг тийм ээ. Яг зөвөр бурханы тогтоосон замаар шулуун шударгаар үйлдэж байгаа нэгэнд сайныг нуун дарахгүй гэсэн байна. Сайн бүхнийг өгнө. Яг үнэндээ аврагдах юм бол бурханы хүүхэд шүү дээ. Тэнгэр газрыг бүтээсэн бурхан миний эцэг шүү дээ. Тэнгэр дэх бидний эцэг минь ээ гэсэн. Ингээд залбир гэсэн биз дээ. Аава яасан? Ийм өгөөч. Ингээл жоохон хүүхдүүд хэрэгтэй юм бүгдийг өгдөг. Эцэг их нь хүүхдээ хайрлаж байгаа энэ асуудал биш шүү дээ, тийм ээ. Бидний сүнсийг аварсан бурхан
түүний хаанчлалд орох үе хүртэл бид нар Бурхны хүслийн дагуу шулуун шударгаар амьдрах юм бол бүхий л сайхан зүйлсийг биднээс харамсалгүй өгнө. Бид нэр өөрсдийнхөө л арга барил, өөрийн хичээл зүтгэл, өөрийнхөө тэр ухаанаараа амьдрдаг юм бишээ. Хичээх ёстой ч гэсэн Бурхны үгэн дотор хийх ёстой. Бид нар Бурханд л сайн харагдах юм бол Бурхан бүгдийг нь үгэн шүү дээ, тийм үү? Биднэрт хэрэгтэй зүйлсийг Матай 10:30 дээр харах юм бол та нарын толгой дээрх ширхэг үс чинь хүртэл тоологдсон гэж байна. Бидний толгой үсийг хүртэл тоолсон. Дуулал 147 дээр харах юм бол тэрээр оддыг тоогоор нь дугаарлаж тэр одон орончид хүртэл хідэн од байгааг мэдэхгүй. За тэдэн тэр бум гэлдэгдэг гэтэл дахиад л нэг нарны аймаг гараад ирдэг. Тэгэхээр хинч түүнийг тоолох аргагүй гэтэл Бурхан 147 дээр харах юм бол тэрээр оддыг тоогоор нь дугаарлаж бүгдийг нь нэрлэн дууддаг гэсэн байгаа. Их гайхалтай гоцтэй. Тэр Бурхан аврагдсан Христэд итгэж хүмүүсийн толгойн үсийг тоолсон гэсэн байна. Бид нэр өөрсдийнхөө хормон үсийг тоолж чадаагүй байтал Бурхан толгойн үсийг тоолсон гэж байна. Бурхан ямар хийх юмгүйдээ толгойн үс тоолж байгаа биш тийм ээ? Тэгдэг биш ээ. Харин бидний тухай мэдэхгүй юм гэж байхгүй. Миний итгэж бас найдаж байгаа нь миний бүх зүйлийг сайн мэдэх эзэн. Хизээ тусалдгийн учир гэж би баатай сайн мэдэж байна. Тэгэхээр миний бүхий л нөхцөл байдлыг сайн мэддэг эзэн юм аа. Залбираад Бурханд найдаад Бурхны хүслийн дагуу амьдрах юм бол Бурхан бүр өөрөө тусалдаг. Тэгэхээр шулуун шударгаар үйлдэлтийн нэгэнд сайн зүйлсийг харамсалгүй өгөх болно. Бүхий сайн зүйлийг өгнө. Энэ зүгээр үлгэрийн зүйл ярьж байна уу? Бурхны амлалт шүү дээ. Энд итгэх юм бол итгэлийнхэн дагуу болно. Гэхдээ энд итгэхгүй байгаа учраас янз бүрийн өөрийнхөө тэр зориг хүслээр явах биш. Бурхны үгэнд найдахгүй тийм ээ. Бурхныг удаа үгүй л гэх юм бол тэр бүх зүйл чинь алга болно шүү дээ. Энэ ертөнцийн хүмүүс өөрийнхөө тэр арга барилаараа амьдрах үгүй юу гэдэг зүгээр л орхичихдаг. Өөрийнх нь хүүхэд биш юм чинь нэг анхаарал хандуулах шаардлагагүй биз. Яв 21:7 дээр харах юм бол яагаад гин буруутууд амьдарсаар өндөр наслан эрх мэдэл нь нэмэгдэж байна вэ? Тэр эд баялагийг наривчиж үр хүүхдүүд нь үржиж байна гэсэн. Тэд өдрүүдээ элбэг дэлбэг өнгөрүүлээд амар таймнаар хөсдийн орн руу ордог. Тийм ээ? За нөгөө найрын гэрт болох тэр гахаа бэлднэ тийм ээ. Тэр яагаад гахааг сайн өсгөж тижээж байгаа вэ? Найр хийхийн тулд байх нь. Энэ ертөнцийн хүмүүс там руу явхад нь зүгээр л орхино гэсэн байна. Тэр өдрүүдээ элбэг дэлбэг өнгөрүүлээд амар тайван хөсдийн орн руу очно. Там руу оддгоо гэсэн байна. Яв 21 дээр хэлсэн баг. Энэ ертөнц дээр тэр сайхан зүйлс болоод л алдар нэртэй болоод эд баялагийг аривжаа тэрэнд нэг тийм атаархах шаардлага байхгүй. Зүгээр орхиход болно. Тэнд Бурхны шүүлт байгаа учраас тийм үү? Гэхдээ Бурхан өөрийнхөө хүүхдүүдийг зүгээр л тэгээд хайчдаггүй байгаа юм. Заасан зам руу явахгүй байх юм бол цохноо. Цогж байгаад тэгсэн ч болохгүй байх юм бол Бурхан аваад явчихдаг. Энэ сахилгажуулалт. Зарим хүмүүс сахилгажуулалтаар үхэх үе байдаг. Баттай аврагдсан хүн там руу бол явахгүй. Гэхдээ Бурхан тэр үеэс ахвалан удирддаг Бурхны хүүхэд учраас. Энэ бол эзэн дотор байж байгаа. Эзний төлөвлөгөөний дотор нь Бурхны хамгаалалт, Бурхны удирдлага дотор байж байна.
Үүнээс гарахын арга байхгүй. Бурханаас холдоод бид дур зоргоор амьдрах боломжтой юу? Бурхан зөвшөөрөхгүй шүү дээ. Өөрийнхөө дур зоргоор амьдраад зүгээр байж их юм бол тэр хүн зүгээр л хаягдсан хүүхэд байна. Бурхан өөрийнхөө хүүхдийг бол зүг зүгээр орхихгүй. Дид хууль 6-аас харъя. Дид хууль 6-гийн 18. Дид хууль 6-аас харъя. Хуучин гэрээ Дид хууль 6-гийн 18 байна. За хуучин гэрээний Дид хууль 6-гийн 18. Хамт уншъя. Эзний мэлмид юун зөв зүйтэй сайн болохыг уйлд. Тэгвэл чи сайн сайхан байж чиний эцэг өвгдөд эзний тангаргалсан тэр сайхан газар нутагт чи очиж эзлэн эзний айлсланчлан хамаг дайснаа өмнөөсөө хөөж гаргана. За 18 19 холбоотой байсан. Эзний мэлмид юун зөв зүйтэй сайн болохыг уйлдэ. Бурхныг харахад аврагдсан хүнийг бол Бурхан байн харж байдаг. Бодлыг маанч, үйлдэлийг маанч гэсэн харж байдаг. Бурхны дээр харцснаас бултах арга байхгүй. Бурхныг харахад үнэхээр зөв зүйтэй сайныг үйлдэ. Тэгвэл сайн сайхан байх болно гэсэн. Бурхныг харахад үнэхээр тэр зөв зүйтэй сайн зүйлийг нь үйлдэх ёстой юм аа. Тэгвэл чи сайн сайхан ерөөлийг авнаа. За бид нар Бурхны нэгүсэл болон хамгаалалт, удирдлага энэ дотор байна гэдэг нь үүнийгээ бүр огтхонч мартаж болохгүй. Энэ бол эзэн дотор байгаа амьдрал юм. Би эзэн дотор, эзэн миний дотор. Эзэнтэй бид нар бүр салах аргагүй байгаа ч тийм. Нэгдүгээр Самуэль 2:7 харъя. Нэгдүгээр Самуэль 2:7 байна. Хуучин гэрэн дээр байгаа. Нэгдүгээр Самуэль 2:7 хамт уншъя. Үгүйрүүлдэг бас баяжуулдаг нь эзэн, дордуулдаг бас дээрдүүлдэг нь тэр юм аа. Бурхан бол баяжуулдаг бас дордуулдаг юм аа гэсэн байна. Бурхан хэрэгтэй үед нь ядуу болгоно. Ядуу болчихлоо гэд Бурхан яагаад намайг ядуу болгоод хайчих вэ? Жохон сайхан юм өгөлдөө үгүйрүүлдэг гэж хэлсэн баг. Мэдээж Бурханд найдахгүй байгаа учраас Бурхан тэнд байгаа зүйлийг нь ч бол авсан байх боломжтой. Нахум 1:7 дээр харах юм бол өөрт нь хорогддог хүмүүсийг тэрээр хамгаалдаг. Би үхсэн ч эзнийхээ хажууд үхнэ гэх юм бол Бурхан хариуцлагыг нь хүлээх болно. Бурханд найдалгүй өөрийнхөө тэр арга замаараа амьдрах гэж оролдох юм бол за болох нь өөрийнхөө амьдраад үз. Ингээл Бурхан үгүй гэх юм бол бүх зүйл алга болно шүү дээ. Тэгэхээр Бурхан бол үгүйрүүлдэг, баяжуулдаг, дордуулдаг, бас дээрдүүлдэг. Тэгэхээр энэ үгийн дагуу үнэхээр тодорхой харах юм бол Христэд итгэж хүний амьдрал нь зарим хүнийг бүр үнэхээр зориудаар ядуу дорд болгодог, байгаа юмыг авчихдаг. Буруу учраас авдаг юм биш, харин ядуу байлгаж эзэнт найддаг болгохын тулд гэж байгаа. Филиппой 4:12 дээр би тарчигхан байхыг ч мэднэ, элбэг дэлбэг байхыг ч мэднэ. Аль алины нууцд би суралцсан гэж Паул хэлсэн. Паул зарим үедээ тийм ээ. Одоо Иерусалимд түүнийг аваач тавихтаа
тэр одоо бүх хөрөнгө хувааж аваач өгж байгаа хүн ядуу байна гэж байх уу? Гэхдээ тэрээр тарчиг байхыг мэднэ. Элбэг дэлбэг байхыг ч мэднэ. Ямар их хүсдэг байсан бол тийм ээ зарим үедээ. За Коринт 2 дугаар Коринт 11 дээр байнгын дутуу нойр, үлдэх, цангах, хүнсээр хомсдох, ноорл нүцгэрэл, даарл хөрл. Тэгэхээр Бурхан хамтдаа байгааг болох юм гэж байгаа юу? Үгүй шүү дээ. Энд чинь Илж Паул буруу болохоор нэгсэн юм биш ээ. Харин эзэнд л найддаг болгохын тулд тийм учраас Паул ихтэй би тарчигхан байхыг мэднэ гэсэн. Хичнээн ядуу байсан ч эзнэр сэтгэл хангалуун байхыг сурчсан байна. Есүс миний эзэн, миний сэтгэлд оршноо. Эзнэр л би сэтгэл хангалуун байна. Тэгэхээр юу ч байхгүй байсан чи эзэн л байвал би сэтгэл хангалуун байна. Ядуу байгаа хүмүүнийг сурдаг. Эзнээр сэтгэл хангалуун байх тэр аргад суралцдаг. Баян цатгалан байх үедээ төвгээрээ тийм ээ ингээд л өөрийнхөө дур зоргоороо гарынхаа салаагаар цаадал ингэж амьдэрдэг. Гэхдээ энэ бүх зүйлийг эзэнд өргөнөө гэж байна. Эд баялаг хүний зан чанарын жинхэнэ сорилт юм а гэдэг үг мэдэх үү? Энэ хүн ямар хүн бэ гэдгийг энэ хүний яг тэр үн цэнэ нь юунд вэ? Амьдралынхаа зорилго нь юу вэ гэдгийг мэдхийн тулд маш амархан 100% мэдэж болох арга байна. Тэр хүнд их хэмжээний мөнгийг шууд өгөөд үзье. Тийм ээ? Одоо нэг тэрбум их ч юм уу, хэдэн 100 саяар өгдөг ч юм уу. За ингээд өөрөө хэрэглээрээ. За тэгэх юм бол мөнгөө яаж хэрэглэж байгааг хараад тэр хүний үн цэнийг амьдралын зорилго 100% гараад ирдэг. Америкт одоо суглаа байгаа шүү дээ, тийм ээ? Суглаа. Одоо үнэхээр гайхалтай, тийм ээ? Бүр хідэн тэрбумын тийм суглаа байдаг. За тэр суглаанд хожичвол юу болох вэ? Одоо бүр буян заяан дэлгэрнэ л гэж хэлдэг үстэй. За тэгвэл яадаг вэ гэхээр хамгийн сайхан гэр худалдаж авна. За дараа нь шинээр гарсан тэр машин, тийм ээ? За дээрээс нь гэртээ хөргөгч жигсэн шинээр аваад л дараа нь тэгээд ихнэрээ жигсэн солилцдог гэж байгаа. Ажил хийхгүй мөнгө байгаа юм чинь ажил хийж яах юм бэ? Хүн гэдэг бүрэн одоо үгүй болдог гэсэн үг. Энэ бол сайхан юм биш ээ. За би Хятадд очоод сайн мэдээг тарааж үзсэн. Хятадд хөдөөнд очоод тэнд очих юм бол ингээд нэг тосгонд байгаа юм. Нэг ширхэг утас байдаггүй. Гар утасгүй тэнд тосгонд. Их удсан байгаа. Тэгээд үнэхээр бүр ярихын аргагүй маш ядуу байсан. Гэхдээ тэр хүмүүс Солонгос дээрээд мөнгө олоод тэгээ ахын дүүс нартай маань уулзаад за тэгээ нөгөө барилгын ажил дээр холбож өгсөн байна. Их мөнгөтэй болно гэд. Тэгээ тэр хүмүүс Хятадд очиод ажиллаа хийдэггүй гэж байна. Одоо шинэ хувцас авчихсан. Шинэ хувцастай гэдэл тэр аваараа ингээл зугаалаад л явж байдаг. Хятадд бол ажил хийгээд нэг их мөнгө авахгүй. Тийм учраас ажил хийдэггүй. За тэгээд мөнгөнд дуусах юм бол эргээ Солонгост ирээд мөнгөтэй болоод явна. Тэрээсэл тэр юм бодож байгаа юм. Мөнгөтэй байх нь сайхан биш, сайн зүйл биш. Хүнийг өөрчилдөг байгаа. Ажил хийхгүй гэдэг, тийм ээ?